Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар соёлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн хэрэгжүүлгийг үргэлжлүүллээ. Тухайн хууль дутагдсанаар соёлын салбарын хэмжээнд тулгамдсан нийгэмд хүлээлт үүсгэсэн олон асуудлыг шийдвэрлэх эрхцүүн боломж өргөднө гэж улсын хурлын гишүүд үзэж байна. Соёлын тухай хуулийн нэг гол зохицуулалт нь соёлын өвийг бүртгэлжүүлэх, мэдээллийн нэгдсэн санг бүрдүүлэхэд чиглэнэ гэж улсын хурал засгийн газрын ажлын эсвэлхэн тайлбарлаж байна. Салбарын хуулийг шинчилснээр соёлын өвийг хамгаалах, дэмжих, эдийн засгийн баталгаа бий болох, тулгамдсан бусад асуудлыг шийдэх эрхцүүн таатай боломж үрдэнэ гэж улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын тухайн байнгын хорооны удирдлага үзэж байна. За энэ хууль бол 15 орчим жил одоо томоохон хэмжээний өөрчлөлт хүлээгдчихсэн. Нийгмийн одоо бас үндэсний аюулгүй байдал, манай энэ шинэ үе ирээдүйг одоо хөтлөж авч явах ёстой. Монгол хүн, Монгол үндэсний онцлогоо авч энэ глобалчлагдсан дэлхийд өөрсдийнхөө онцлогоор одоо бас тодрох, харагдах, үүгээрээ бас бизнес хийх ийм одоо орчин нөхцөлийг бүрдүүлсэн энэ салбарын үндсэн хууль гэж хэлж болох юм том алгаа хууль. Монгол Улсын хурал одоо засгийн газараас соёлын яамыг байгуулад эн дээр бол онцгой бодлого хэрэгжүүлээд явж байгаа. Энэ эрхцүүлэн зохицуулалт бол төрийн зүгээс соёлын салбарт хэрхэн зохицуулалт хийх юм, хэрхэн дэмжих юм, хэрхэн энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн асуудлыг бусад бүх оролцогч талуудын харилцааг зохицуулах вэ гэдэг энэ хуулийг одоо бид баталж гаргаж байна. Бас энэ хуультай холбоотой бусад соёлын салбарын хуулиуд орж ирнэ. Улсын хурлын ажлын эсгийн гишүүд хуулийн төслийг боловсруулахдаа соёлын байгууллагуудыг хөрөнгө оруулалт татварын бодлогоор дэмжих, үйл ажиллагааны чадвархийг сайжруулах, соёлын өвийг түгээ хадгалах хамгаалахад нийгмийн бүх талын хүлээх үүрэг оролцоог тодорхой болгох жиглэсэн заалтуудыг тусгасан байна. За бас соёлын салбарын ажилтнуудыг дэмжих талаар хууль эрхцэн боломж бүрдэнэ гэж улсын хурал засгийн газрын ажлын эсгийнхэн үзэж байна. Манай соёл урлагийн байгууллагуудын одоо ажилтан ажилбаа хавчтын манай өнөөдөр цалин тэтгэмжийн асуудлууд бас нэлээд одоо өрхөгдсөн байсан. Энэ асуудлуудыг бол нэг зохицуулж хөөр ингээд шийдсэн байж байгаа. Ер нь бол соёл урлагийн байгууллагууд бол өөрөө өөрийгөө санхүүжүүлдэг тийм ээ. Одоо ямар нэгэн байдлаар орсон орлогоороо бол одоо бас уран бүтээлээ хийх юм болцоо нөхцлүүд нь бас дэвшлэгч байгаа маа. За мөн төвөөс аслагдсан одоо соёл урлагийн байгууллагын ажилтнуудад 5 жилийн хугацаанд тэтгэмжийн асуудлуудыг бас нэмж оруулж ирсэн бас нэлээд онцлог болж гисэн байгаа. За дээр нь одоо бас уран бүтээлчдийн одоо бүтээлийг одоо худалдаж авдаг. Одоо ийм байх байдлаар зохицуулсан одоо бас нэлийн дэмжлэг болж ингэж одоо уран бүтээлч болоод уран бүтээлийн байгууллага соёлын байгууллагын ажилтаа албаа хавчтыг одоо бас дэмжиж байгаа юм одоо бодлогын одоо томоохон өвчлөлтийг бас хийснээр бас онцлог байгаа. Соёлын салбарт үйл ажиллагаа эрхэлж байгаа соёлын ажилтаа албаа хавчт бол 70,000 гаруй ажилтаа албаа хавчт байгаа. Яг зах зээлийн ха судалгаагаар үзэхэд бол эдгээр хүмүүсийн маань цалин хөлс хангамжийн хувьд бол одоо төрийн байгууллагуудын хувьд хамгийн доод хэмжээнд байдаг. Эдгээр ажилчдын одоо цалин хөлс мэрэгжлийн ур чадварыг дээшлүүлэх өнгө дөрөд тулгуурсан одоо нэмэгдэл олгох журам заалтууд бол энэ дээр орлоо. Хөшлийн бэрхшээлтэй иргэд болон хүүхдүүдэд хэрхэн соёлын хүртээмжийг нэмэгдүүлэх үү, цаашлаад соёлын оролцоог хэрхэн сайжруулах уу, соёлын үйл ажиллагаанд дэлгүүлэх үү оролцож соёлын одоо өөрөө бүтээгч болох талаас нь илүү төлөвлөгөө оруулсан хууль боллоо. Соёлын хуулийг шинчлэн найруулснаар аймаг сумдын засаг даргын тамгын газруудад соёлын асуудал хариуцсан мэрэгжилтэн салбар нэгжүүд ажилладаг болох юм. Улсын хурал соёлын тухай хуулийн шинчилсэн найруулгын төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлнэ.